Сайн хүндэт үзэгчдээ лимитчилж байна. За тэгээд өнөөдөр болохоор та бүхэндээ ингээд Clash Royale-ийн episode 1-ийг хүргэж байна. За тэгээд мэдсэн би Ariana 6. За тэгээд миний deck бол энэ Goblin Barrel, Battle Ram, Witch, Baby Dragon, Skeleton Army, Wizard, за тэгээд Zap, за тэгээд Fireball. Тэгээд энэ хэдэн deck-ээр одоо бүгдээрээ Arena 7 руу орохыг бол хичээнэ. За тэгээд манай clan бол одоо The Mongolia гэдэг ийм clan байгаа. Тийм байна. Зөө тэгээд battle хийцгээе. Тэгээд одоо би 30 хэдэн 30 за одоо ялсан нь оо тэгээ ялсан нь Арена 7-оор орох юм шиг байна. Тэгж ойлголоо. Арена 7-гийн зургтай байгаагаар бодоход юм шиг байна. Mega Minion. Oh, come on. Mega Minion. Princess. Чи Legendary-тэй хүн биш үү? За би амжихгүй. Энийг би л амжихгүй юм байна. Чи бүр Legendary-тэй. Тэгээд гарна. Яаж юм? Яаж юм? Яаж юм чи? Миний харин. Showtime. Showtime. Яа. Оо, pure дэлгтэй шүлээтэйгээр өстэй. Яа. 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 Шүлээтэйгээр өстэй. Mega Minion үхлээ. Ха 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 ха. Ха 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 ха. Ха ха. Яна би үхлээ. The Princess тавьчвал бараг би үхлээ дээ. Inferno Tower нь хурдан эвдрээч. Сайн хүүхэд. Gotcha. Тая. Fireball. За энэ гурвын бомбаг нь авсан. За би ялагдчихжээ. Би үнэхээр ялагдсан бололтой. Skeleton Army. Лүэ. Би чаднаа. Оо яаж байгаа? Ээ. Gotcha. Яа. Йоо би ялагдчихжээ манайхан. Чи үнэн хэцүүтэй тоглоом байна. Йоо энэ. Йоо арайчтэй. Боож өглөө. Ямар овоо бэнд вэ бэндчээр алнаа энийг. Зөөлөө. Иш. Йоо, арайчт. Яг гоё ингээл Арена юм юм руу орох гэхээр ингээ ялагддаг байхгүй шал тэнэг. Заал мангар. Тэр хүн бодвол Арена талаар орсон. Хараас явуулчтар. Хаж гэнэ. Мэтэн. Яа. Яа. Тэгээд та бүхэн сайн харсан байх. За Battle Ram бол одоо ямар ч эсэрг сая мускетер тавьчлаа л да. Гэтэ ямар ч эсэргүүцэх юм байхгүй бол мэдээж одоо асуудалгүй мянган цусыг бол асч байгаа. Тэгээд энийг санаж яваарай. Fire. Fire. Оо за бомб ночц хөөх. Ямар шугам юм бэ? Яна. Гэж ялч. Баярлалаа чамайг би. Гоч ямаараас хөөрхөн аваад байна. Хөөрхөн бас чээр. Хөөрхөн бас. Тийм үгүй юу? Goblin Barrel. Оо яаж байгаа. Энэ ингэсээр гад аим авлаа л та бэнт чи. Мэ fireball. Оо бэнт чи. Авчдаг шүү дээ. Юунд уурлаа авчиад. Харин ч баярламар мэдээ юм шүү. Би ч их уурал шүү. Зүгээр аахгүй. Уурал шүү. Амар уурал шүү би бол. Би бол зүгээр амар уурал шүү. Амар уурал шүү. Зүгээр аахгүй. Зөө юу. Зүгээр аахгүй. Амар уурал би бол. Амар уурал. Чи миний уурлахаараа яадгийг чи харна. За юу. Таяа пок гэл дэмэж хаттаа үзүүлж байгаа байхгүй. Зя яах вэ? Яах уу? Яах уу? Зя дэш бас яах уу? Хөөрхөн сэтгэгч бас хөөрхөн бас тэ хөөрхөн сэтгэгдсэн биш. Мэ goblin barrel goblin barrel goblin barrel. Би хожигдчихжээ, би хожигдчихэж. Үгүй наадхаа ядаж устгаач дээ. Мэ fireball мэдүү. Оо. Дараалсан хожигдолт. Бинт. Йоо. Хамаг crown өрөө ичих юм уу? Өмнө цэнэг. Яах. Дахиад ганц цэцчээ. Тэгээд эпизод одоо өндөрлөлийн энийг ганц ярьчаад. Зя. Тэгэхээр одоо чиний ялагдах үе чинь ирсэн бололтой. Fire. Fireball. Goblin Barrel. Ганц Knight тавьчихтар. Гэтэ Knight-аас хүчтэй. Маш хурдан цогтөг. Гэтэ Lumberjack-аас арай удаан цохиндээ. Тэгээд Clash Royale шинэ апдейтууд нэмэгдсэн байгаа. За тэгээд би энэ апдейтыг нь бол дараа бол танилцуулга бичлэг хийнэ. Яа, энэ миний хурд миний байдларамыг дандаа ингэж яна скелет нэрмэр гаргал эцэс нэг нэгээр нь устгах чиг. Яаж байгаа бэ? Inferno Dragon-ыг устгах. Йоо, шүд. Бурхны аварлаа гэж. Мэ мэдүүч. Чи юм уу? Яаж байгаа юм чи? Showtime. Йоо, ян та ян. Яаж хүн болно доо? Wizard минь. Йоо, энэ яг нэг таврыг авлаа. Зап. Ха. Оо, яаж байгаа юм? Гоё юм болчих чи. Тэ. Гоё юм болчих чинь тэ. Яана. За. Эхэлсэн шүү. Скелет найрам. Skeleton Army. Princess Enemy. Одоо энийг жинхэнэ deck нийхаа хүчийг амсуулах цаг нь болсон бололтой. Бүр сургамж аваагүй бацаанууд энд ирээд байгаа юм биз дээ. Сургамж өгөөд өгье л дөө та нарт. Надаар оролдвол яадгийг харуулад өгье л дөө. Өстой нэрээ харуулад өгье л дөө. Надаар оролдвол өстой ийм болдیں۔ Зөө. Миний дүүнер минь санаж аваарай. Хэзээ нэгэн өдөр чи энийг татахгүй бол чи надаас айж аваарай, дүү минь. Мэдүү, дүү минь. Яг ингээд дуслаа. Silver chest. За, тэгээд энэ episode энэ хүрээд өндөрлөе. За, тэгээд таалагдсан бол like, subscribe дараарай. Тэгээд Clash Royale-ийн шинэ update ууд бол одоо энэ байна. Хана вэ? Одоо энэ Arena 11 буюу Legendary Arena. За, тэгээд Challenger 1, Challenger 2, Challenger 3, Master 1, Master 2, Master 3. Тэгээд Champion, Champion, Grand Champion, Ultimate Champion гэдэг иймэрхүү нэг одоо юмнуудтайгаа. Тэгээд энэс нь хоёр карт гарч ирд юм билээ. За, тэгээд энэ хоёр картнаас нь сонголтоо хийнэ. Нэг картыг авч, за, тэгээд мэдээж одоо шинэ одоо картнууд бол нэмэгдсэн. За, тэгээд энэ хүү бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. За, тэгээд би заавал arena 7 хүрэх болно. Заавалчгүй. За, тэгээд